За энэ түшгийн амьдардаг дотор байрны гадаа нь байж. Цагаар ямар сайхан байна. Түшгээ тэр байна. Дуудлага юм биш үү? Бичлэгч. Энэ дотор байрныхаа үүд нь энэ байна. Энд чинь бол ерөөсөө гадаад оюутных юм уу те? Гадаад оюутны болохоор дотор бүх юмтай 0 мөр бүх юм дотор. Гоё юм байна те. Тэгээд том болох 8 тас гэж үү. Бүх давхарт нь бүх юм гог гэдэг нэр аваа. Харин тийм. Мужид дотор байлаа. Япон хүмүүстэй болохоор юу ч өгдөггүй. Ерөөсөө бүх Худалдаж авдаг те бүгдээрээ. юу ч авахгүй тэгээд бүх юм бүүн өөрөө хоолоо ээлж бие биендээ хийж явдаг. 15 оны хоол нэг өдөр хийгээд. Тэгээд мөр бүгдээр. Энэ болохоор одоо сая шинээр яасан. Тохижуулаад гадаад оюутнуудын дотор нь өргөтгөл болгоцсон. Гоч Япон оюутнууд. Нэмж нэмж ирсэн юм те. Барайгүй зөөрөө тийм өргөтгөл болгоод. Минь бас гадаад оюутнууд байт юм байна. Тийм одоо энэ жилийн шинээр хамтын ажил болгосон ихтэй оюутнууд. Гадаад оюутны нэл ихтэй юм тий. 200 л байгаа. 200 За 5000 оюутны 200. Нэмэл харин тийм шиг лээ. бусад улсын сургуулиудаас бас нэлээд энэ юугаар нэлээд онцгойрдог. Тийм шиг тий. Франц, Франц Францын оюутан Герман, юм шиг лээ. Америк энэ төр оюутан.